хэсэг Улаанбаатар хотоос 20 орчим километрийн зайд орших Мягмар гих айлын хотноос үзэгч та бүхэнтэй өнөө өглөө мэдчилж байна. Бид Улаанбаатар хотын ойролцоо хавар хэрхэн болдгийм бэ? Ахмад буурлууд маань Улаанбаатар хотоос зайд цайны хідэн үнэтэй гарна гэж ярьдаг. Тэгвэл яг 32 жил улсад ажиллаж хаад өвгөнтөөгөө хойлоо цайны хідэн үнэтэй өнөөдөр одоо ургах нарын хороолоос зайтай амьдарч байгаа тогтхойр имээ одоо 80 хүрч байгаа. Тэрээр өглөө 6 цагт эртлэн босоод үхрээ сааж эхэлдэг. Эднийх 7 үнээ саадаг. А өнөөдрийн байдлаар бол 3 үхэр тугалчихсан байгаа юм байна. Тэгэхээр өглөөний минь тогтхоо хэрэгчээ. Баярлалаа. Өглөөний минь хүргээ. Өглөө хэдэн цагаас вэ? 6 цагаас суссаа гэж өхөн. Энэ үхэр хизээ тугалсан үхэр вэ? Сүүний гарц юу нь хэр байх юм? Сүүний гарц сайн. Энэ тугалаа сар л болж байгаа юм. Тий. Тэгэл одоо саагаад байж байгаа нь дээ ижихүү. Нэг үхрээс дунджаар ер нь одоо яг хаврын цагт хичнээн литр сүү авд юм бэ? 100 болоод ирэхээр. Одоо тэгээ 2 хөхөө нөлдөө ичхэн тугланд нь. Тэгээд 2 хөхөө саана. Тэгээ нэг 4-5 литр гарна да 5 литр шуугаар тэгээ. Тий. Танаа үхрнүүд бүгдээрээ сүүний чиглэл үхр. Ер нь сүүний чиглэл ихэлдэг. Эхтэн тийм их 10-20 гарддаг ээ минь. 100 бол нэг 8-9 гарддаг. Тий. За тэгэхээр та хэдэн жилийн өмнөөс мал малж эхэлсэн байдгийг? Одоо би чинь аюул та минь хөө. Ажил хийж байхдаа хүртэл хүртэл байсан. Олон хүнхдтэй манах. Тэгэл өглөөс бас төхрөө саачаад ажилдаа явдаг. Тэгээ улс нь 32 жил ажиллаа 50 хүрээ гарлаа. Тэгээ түрүүнээс хойш малтай, малтай. Хөдөө хөдөө хоньо эдгийн нэг хүүгэнээр хөдөө атуу байгаа өгш мэтэри. Тэгээл зун нь болохоор энд цаг сайхан байвал бүгөө мэрчтийн цаг агараас л болно да. Зуншилганаас л болно шүү дээ. Хотод мал маллах, хоттой харилцаа мал маллах онцлог нь ер нь юу юм бэ? Бэлчээр уснаас эхлээд бас жоохон хүндрэл байх уу? Бэлчээр уснаас эхлээд хүндрэлтэй. Манайх бол өөрөө хотогтой, хүний хотогтой. Тийм. Тэгээ би өвсдөгжөл өвлөн амар сайн бэлдчихдэг болохоор юм таргаа орж байгаа юм. Тэгээс одоо ч хаврын цагт мал гуй байд энэгүй хэцүү юм шүү дээ. Энэ жил ер мэлээ хэцүү л болсон юм шиг байна. Та өвхрээ сага болчихо. Алиа би сүгэ навь. За тэгэхээр танай хот бол бас харахад маш сайхан эмгэгцэгцтэй харагдаж байна. Та бас түрүү илжсэн. Манай хотод бол ерөөсөө нэг ч шээс байхгүй. Үлжэнгөө малла тосоо шилгсэн гэдээ та тэрийг олж байна. Тийм тэр энэ юу сарвчнад одоо өвөл ингэ орволчин. Тэгэл ерөөсөө өглөө 7 цаг ихэд өөрөө босоод өхрөө тосоо шилгэж чинь. Тэгээ одоо хүртэл хуурай байгаа тэр хүн ер нь маш чухам бууц л их сайтай байх хэрэгтэй дороос өвлийн цагт. Тэгээ өвлийн цагт бол бууцгүй бол дороос хайрагдаад мал турдаг. А одоо бол тэр бууц байна л да тэр овоостой би бууца тэгээд авчдаг. Нүү дундуур идэж дулаа хэвтэр гэдэг. Тий, яг тийм л болоод байгаа юм. Тий. Тэгээд тэр давс хужир нь бэлэн байна. Өвөл болохоор нэмдэг нэмнээ нь бэлэн байна тэр. Зуны дэлвч өвлийн дэлвч тэр байж байгаа юм тэр. Дэлвч гэдэг юм. Юу хийшүүт. Үхрийнхөө хөхийг хамгаалаад, нар салхинаас хамгаалаад, тэг хорхоо шавж зууны цагт, тий өвөл бол хөлдхөө хамгаалаад, зун нь бол ялаа шумуулаа хамгаална шүү дээ. Тэгээд бүгдээр нь дэлгэвчээ. Тэгээд одоо хөвчгөл ажиллаж байна шүү дээ. Мал мална гэдэг чинь бүр өдөр тутам маш нарийн ажил. Тий шүү дээ. Өдөр тутам тэгэл өглөө бас бол энэ үнэгээ янзлаа одоо тэгээд байдгийн шүү дээ. Та одоо нас өдр хэд хүрч байгаа? Одоо 80 дөхөж байна шүү дээ. Би чинь 79 дээ. 80-тийн да, одоо 80-тийн. Та бас стог ялцж байна. Энэ малын бас буян байдаг бах. Малаад байгаа байнгын үд. Хүн ер нь товт хөдөлгөөнтэй байвал сайн байдаг юм байна. Тий. Хөдөлгөөн хүндлэх шаардлагатай. Тэгээ энэ үхэр малын чинь ай жингийн тааруудна. Бас хүүхчиг болцсон юм да. Одоо сайн мал алахаар. Одоо муухан хүн дээр очивол манай хэд үхэрч ядарна. Би болохоор өөрөө болохоор юу яадаг. Тос оож илэгчтэй. Тэгээ хүүхдүүд их туслах юм да. Тий, манай энэ хүүхдүүд эрэгтэй хүүхэд болгоно үхэр малтай. Тэгээд амьдрал энэ тусдын бүгдийн айлгэр болгоо гаргацсан. Тэгээ одоо хөгшин битэй албан журмал эднүүдийн чинь дуудаж ятардаг. Хөө чи 5 хон, чи 10 хон.
ээж хоёр дор ингээд хоёр ойролцоо хавар болсон байна. Сайхан байна. Тэгэхээр танд бас яг ингээд мал маллаа сайхан мал өвхрээ туугаад ч юм уу явж явах үед төрдөг гой сэтгэгдэл ер нь юу байд юм бол мал маллахын сайхныг таас залуу. Одоо ер нь Тэнгэр бурхан нэг сайхан байж байгаа ногоо ургаасаа гэж бодож явдгийн шүү дээ. Нэг өвхрэн тууж явахдаа тий сайхан ногоо хордуурахч бол өхөр маана их тэнгэр нь мал маань тэнгэр нь тэгээ хөдөө манаач бас хөдөө хонь байгаа нэг 40 адуу байгаа тэр нэг хөдөө байлгадаг. Одоо энэ нялх тугалтай өхрөө саах уу? Одоо нялх тугалтай өхрөө саан дэж юу. Энэ хизээ төрсөн энэ 7 хонь байгаа. Өө бүр нялх юм. Тий. Энэ хотын ойролцоо мал маллахаар энэ машин замаас өксүүлэл бас хэцүү үү гэдэг. Тэр үний чинь тувт харан шүү дээ. Өө манай хүрийшээ бичсэн одоо орой хаанаас ирэх нь хөө харан шүү дээ. Гараан тараад мал тал. Машин тэрэг одоо жолооч нар бас одоо өхрийг зам дээр дайрцсан байх тохиолдлууд бол одоо энэ хотын төвөр харагддаг. Байна байна. Ер нь зам дээр ер нь жолооч нар бол одоо мал байвал малан гаргаж өөрөө гарах ёстой байхгүй юу? Тийм учраас хурд ихтэй явдаг одооний залуучууд тэгээд нөгөө хурдтай малан маланд ирчдэг юм шиг байна лээ. Ухаантай ухаантай хүн л зогсчихж гаргана уу гэхээс түүнээс мал болол мэдхгүй шүү дээ. Түүнээс бол ухаантай хүн л гаргаж явахгүй бол мал дайрна дайрна. Манайх бол дайрагдж л байсан. Тий. Хоёр хөхийн тугланд нь үлдээдэг гэсэн шүү дээ. Хоёр хөхийн үлдэн шүү дээ. Тэгэл. Одоо 100 болохоор эн чин нэг хөхийн үлдээгээл тэгэл 3 хөхийн саагаал тэгэл 8 л гарна. Танах одоо өрөм тараг аль хэзээний гарах? Оо өрөм тараг гарцсан шүү. Энэ жил цаг хатуугаар хатуул жил боллоо тэгэл өвдөн сайн гэжэл өгөө сайн малхаара энэ хоёр хөхөр туглаа тэгэл өрөм тараг идэцгээж байна. Зарим хүмүүс ингэж яддаг шүү дээ. Тугланд нь юм үлдээхгүй одоо сааж болохгүй гэдэг. Тэгээд нөгөө өхрнээсээ багс уу аваад идэх. Тэр бас тугланд муу юу? Өвсөнд орохгүй байх ч юм уу? Ян зүрийн юм байдгүй. Одоо хаврын цагт бол тэмэр хэсгэн өхөн зөв. А зуны цагт бол ногоо цагаа урагдсан юм чинь ус сасанд ороод тижээлэнд ороод ирэхээр сааж явах нэг хөхийн үлдээгээ саадаг юм. Хөр одоо саахта гарын ариун цэрэс эхлээд маш олон зүйл шаардах байх тийм. Би ч одоо өхрийнхөө хөхийг дандаа тосол цаадаг. Өхрийн хөх хагар бол ерөөсөө мал саан гэж байхгүй тийм ч гэнэ хэцүү. Тэр мал би гараа бол одоо эмч хүн шиг угаад. Тэг өглөө бас олуугаан. Тэгэл малаа сааж орж хоол угаан. Тэг угаад. Өглөө ер нь нэг өхөрөнд хэдийн хэмжээний тийжэл үү? Дөрвөн шангал өгч байгаа. Өвлийн цагт одоо ингээ ногоо саургаад ирэхээр ногоон цадад ирэхээр хоёр шангал болгоно. Тэгээд бүр шин тэгжэлгүй болгоно тийм. 6 сараас эхлэл тэгжэлгүй бол. Тийм. Ер нь ингээд үхэр аав ээжтэйгээ хамтраад үхэр малдаг юм байна. Ийшээ зогсчихв. 16 хүүхэдтэй манай тогтхойр хичээв. Тэгэхээр 80 хүрж байгаа ээж аав хоёртаа туслаад ингээ явж байгаа залуугийн үгийг бас Ой яг тэгэд ээж аваартай туслаад тэгэл дим болоод тэгэл байж ивэл тэгэл ота болно төв хэдэн жилчлтгой баярлуулаад явчихвэл тэгэл болно гэж бодлоо хэдэн мал энэ мал зал тэгэл манайх ч энэ урдлт хэдэн малтай л хүртээ яг энэ хоёр дахь гот юм шээ тэгээ хэдэн малаа малчал хурж ирж гүүж хурж ирж ээж аваартай туслачаал тэгэл байж идэх төв. За тэгэхээр бид дараагийн хэсэгт ер нь бол мал маллах эргээд энэ хоттой ойролцоо мал маллахын сайхан зүйл нь юу байдаг юм бэ гэдэг талаар үзэгч та бүхэнтэй дахин холбогдох болно. Эргээд студиэд их сайхантай холбогдъё. За тэгэхээр түрүүн бид яг тогтхойр эмэг үхрээ саачхад нь үзэгч та бүхэнтэй холбогдсон байгаа. Одоо бид үхрээ бэлчээх гээд туугаад явж гээд ер нь бол тогтхойр эмэгийн хувьд үхрийн хэвтэр дулаахан байвал мал онд тарга ордог. А дээрэс нь үхэр бол маш өгөөжтэй амт хаях зүйл байдгүй баасыг нь хүртэл аваа төлчихдэг. Өнөөдөр одоо манай хашаанд өвөлжөнгөө хадгалсан 100 шууда одоо аргал байна гэд тэр талаар нь яриул гисэн боловч одоо цаг нь тавчигдаад ярьч чадсангүй. Одоо бит хоёр хүүхдийн хүмүүжлийн талаар ярих гэж байна. Ягаад тэгэхээр тогтхойр эмээгийн хувьд бол
16 хүүхэд төрүүлж өсгсөн алдарт ээж өнөөдөр хүүхдүүд нь бүгдээрээ гайхамшигтай сайхан өөр өөрсдийнхөө амьдарч яваа юм хүмүүс байд юм байна. Тэгэхээр та түрүү ярьсан шүү дээ, хүүхэд хүмүүжүүлнэ гэдэг одоо орчин үеийн хүмүүс шал өөр болчихжээ гэдэг. Энэ талаараа хоёул яриа. Аа, тийм. Манайх ч одоо 16-ийн чинь 8-4-4-өөр нь 8-8-аар нь суулгаал. Хоол ин үгэн шүү дээ. Аяганд. Тэгэд нөгөө эгч ах нар нь яг тэгээ сурцсан болохоор дүүнэр нь хоол моол асхан энтэр гэж байхгүй шүү дээ. Тэгэд остоолон сайхан юу яагаал арчаал дараа нь ууж идэл. Тэгэл остоод арч чинь. Аа. Хүүхдүүдийн одооны хүүхдүүд бол юу юм? За. Хашиг хам. За. Юу яагаад? За, ингэ зөксч ойл. Тэгэд одооны хүүхдүүд бол манай охтуудын хүүхдүүд энэ төр хүүгийн хүүхдүүд энэ төр чинь одоо нэг фампас хийлгчихин тэгэл нөгөөтхөө хэдэн цагш байлгадгийн байлгаж байгаа л даава маавууган энэ төрж байх байсан юм байна шүү дээ. Би ч одоо 32 жил ажил хийгээд 16 хүүхэд гаргаад нөгөө оросын чинь төрөг наяын даавууг чинь энэ хуруугаан цаорт руугаа жилдэ шүү дээ. Тэгээ дандаа хүүхд төрүүл үссэн халдварт өвчнөр өвчлсөн хүүхэд байхгүй. Би тэрүүний ёо халдварт өвчнгүй хүүхдүүдээс өссөнгөд хоёр улсын хоёр дахь зөвлөгөөнд чинь 78 ондорж ив удаа эрүүлгийг хамгаалах яамны зөвлөгөөнд. Тэгээ манайхтай хүү ер нь манай өвчин зовлон тусдгүй юу юм хэр би өөрөө аяганыхаа угаадаг усыг дандаа буцалгадаг. Зуухандаа дандаа буцалж яадаг филетхэн дээр. Тэгээ нөгөөтхтэй угаадаг. Би тэрүүнээсээ л болдог болов гэд. Бүгдээр эрүүл иднүүд бүгдээр ингээд эрүүл ингээд хэлсэн шүү дээ. Одооны манай хүүхдүүд яхаар л эхэцэг нь хойноос нь хөөж байгаа л хооллох юм биш үү? Идэхгүй идэхгүй гэж тэр бол их буруу юм байна шүү дээ. Хүн ч анханаас хоол идэхээс л хүмүүжил олдго юм байна гэж эмээн бодож байгаа юм. Тэгээ өөрөө хүүхд тийм байсан болохоор хүн бол одоо ингэ явчих бах те. Хүн одоо ингэ хойлоо тэгэхээр буцаад гэрлүүгөө алхах уу те. За тэгээ тэгээ миний хөө. Тэгэхээр та сая ярьлаа шүү дээ. Манай хүүхдүүд бүгдээрээ л одоо ингэ эрүүл сарвал өсчлөө гэж тэр нууцыг одоо бас та түрүү хэлсэн. Би нэг хүртэл ажиллаад өглөө дахиад 5 цагаас босоод ажиллаж байсан. Тийм шүү дээ. Би чи атус уужад хандуур төр хийж илээ. Тэгэл нэг аагаар ирээл, нэг хавсаа аагаар ирээл, мөнгө дөрөгө тушаачаал. Тэгэл өглөө нөө энтэй толоос нэг хүүхэд энд нэг хүүхэд ингээ нөө хүүхдээ хүлж авал. Тэгэл 5 хагасын аагаар л явна шүү дээ. 5 хагас яг бэлэн аа ирээд дуугарна. Чагналд нь тэгэл ажиллаа хийгээл. Тэгэл явж исэн. Одоо тэгээ залуу нас нь таавал өстой хөнгөн шингэн гайхамшигтай байна. Хүн ер нь тэгээд анханасаа л яаж залхуу байсан юм уу? Анханасаа ажил төрөл дээр нь дуртай байсан юм уу гэж хөксчүүл. Тэрүүнээсээ шалтгаалд юм шиг байна. Тэгээд одоо ч гэсэн ажил хийх гэдэг хүүхдүүдтэй загнуулаад байгаа шүү дээ. Өглөө 6 цагт тусаал үхрээ сагаал үхрээ дуугаа. Тэг ин нөрмө хөр сууга хөрүүлээд юм янцлан тэгээ дараа антаргаан бүрэн тэгээл одоо юу яаш хөтэй ач зэнер хэр олныг үсгсэн бэ та 16 манайх ч одоо 82 89 болоод байгаа гэсэн одоо нэг зэ төрөх гээд байгаа гэсэн 89 ач зэнертэй яг халуун амар тий хурган бэрүүттэйгаа нийлээд 89 болж байгаа юм гэсэн шүү дээ миний улсын тэргүүний гэр бүл оо улсад манайх Улаанбаатар хотод 2 удаа тэргүүн өрхөөр шалгараад дараа нь Монгол улсын тэргүүн өрхөөр хамгийн сүүлд шалгарсан. Сумаа хүүхэд дараа байсан тэр хүн үнж хүмлэх гард авч исэн хэрэгтэй. Тэгэл одоо ариун цэврийг л их сахитдаг. Бүхнийх хашааг шигсэл цэвэрлэх гэдээд нь шүү дээ. Яаж ийнэ? За тэгэхээр бид дараагийн хэсэгт тогтхойр эмээгийнхээ цагаан эдэ бэлтгэж байгаа болоод өрөм сүүгээ боловсруулж байгаа тэр хэсгээс үзэгч та бүхэнтэйгээ холбогдох болно. Өнөөдөр өглөө бол баг зэргийн салхитаа хаврын юм сэрчигнөр салхитаа өглөө байна. Тэгсэн ч тогтхойр эмээ бол үхрээ бас чамгүй хол зайд туудгийм байна. Нэг үхрээс 8 гараа. Одоо хаврын цаг болохоор нэг үхрээс 4 үл гарчгаа. Хоёр хөхийн нөгөө тоглон тавлдэгэд Хоёр хөхөйн сайжрах шүү дээ ээж. Тий. Тэгэхээр чи үхэр бас танаа үхрүүд ерэн сүутэй юм а тий. Сүутэй шүү. Сүутэй. Үхрүүд бол сүутэй. Аа, одоо хэлээ сүүгээ. За шүү тий.
Энэ би өргөд хийчихв. За тийм. Энэ ингээд сүг шүү марлаар шүүгээд байдаг байсан биз дээ дээр үед. Аа дээр. Тий. Одоо бол энэ тохрон гэдэг юм шиг хоёр давхар лаа шүүхээр ямар ч хог тосохгүй. Эрүүл мэндэд одоо сайн шүүдэх юм. Би ч одоо тэгэл нэг их нямбайл тэгээд хүндээ ирэв. Яг хоёр хөксөөгөө хоёр хөксөөс ингээд нэг 8 л. Ингээд таанут. Одоо ингээд хөөрүүлээл үү? Одоо ингээд хөөрүүлээл энэ тарга үр нэлдэж байгаа жоох юм. Энэ өрмөө ин авчихсан байгаа нэ. Өрмөө тий. Тий, өрмөө авчаад. Тий. Өрмөө цузан болохын тулд нөгөө нэг хүмүүс янз бүрийн юм хэрглээд байдаг ш та. Би тэгдэггүй. Би ерөөсөө өөрөөр нь л хийдэг. Аа одоо хаврын өрөм бол нялцгай байдаг. Намрын өрөм бол зууны өрөм бол сайхан цузан болчдөг байхгүй юу? Тий. Тэгээ өрөм маань ингээд өрмөө авчин. Энэ сая тарга хөрм хийцэн дэ энэ сүү тарга бүр ш та одоо. Аа. Тий. Тэгээд хизэнээс эхэлж тарга өрөмдөө хүрч юу? Бүрийн хоёр нэг сараа шихуу ихэлсэн шиг манах. Гайгүй сайхан болсон шүү. Энэ жил суваа өхөр ширгээгүй. Тэгээ сая бол хоёр өхөр тугалчлаа. Сүг мэддэж байгаа юм аа. Тий. Одоо ингээл сайхан сүг яа шүү тий. Тэгэхээр тогтхоёр ихч бол мэгмар ахтай анилаад бараг 50-аад жил болж байгаа 16 хүүхдтэй гэж төрүүцэн хэсэгт бид бол хэлсэн байгаа. Тэгэхээр мэгмар ахын хувьд бол ер нь 40 жил байгаль хамгаалагчаар ажилласан. Яг энэ уртлын чулуутын амыг бол мэгмар ах хамгаалсан учраас энэ сайхан онгон чигээрээ үлдэж чадсан гэж бас өөрөө яриад байгаа. Тэгэхээр хоёлаа яг байгаль хамгаалах чиглэлээр ер нь та хэр удаа ажиллав? Ер нь энэ сүүлийн үед байгаль хамгаалах асуудал ямар болоод байна? Сүүлийн үед яг байгаль хамгаалах ажил яхан миний сэтгэл төрөхгүй л байна. Миний үед болохоор одоо энэ дээшээгөө би тэтгэр аваад энэ дээрээ буутсан. Тэгээ одоо хооч хийж яхад бол энэ чулуутын амд би дандаа хийж ирсэн л дээ. Өөр амд хийгээгүй. Тэгээ ганцхан одоо манай чулуутын амд одоо ерөөсөө яг үтнээрээ баг. Одоо очиод үсэхэд бол яг байлаа. А бусад газрууд бол байрлал машин янз бүрийн юм амралтын газар энэ төргээл одоо хог ногшоо хаяад бүгдийг бахирдуулаад эн талаар би яахан дотроо гонсгор явуудгий. Нэгдүгээр. Хоёрдугаар зэн хаврын одоо энэ гал төмрийн аюулаас урьдчилан сэргийлэх талаар манайх бас яахан тааруу ажиллаж байна. Яагаад гэхээр байгаль хамгаалагч нэр өвөл амраачч болно шүү дээ. Тэгэд бус цагта зуны хаврын яг тэр төмрийгээр аваад салингийн өгөөд. Тэгэд ажилуулчихад тэгэд ногоо ургаа сайхан ногоорхтой зэрэг бас ажилгүй болгож болно. Тэгэхээр тэрнээс хэрвээ тэгж чадлахгүй байгаа учраас гал төмөр гарахаар улсад тэрнээс үлүү хичнээн төрийн төмөргийн хохирол учруулж шүү дээ. Тэгэхээр тэрнээсээ өчүүхэн хэсгийг л байгаль хамгаалагч цалин гэдэг өгөөд ажилуулчих юм бол надад болмаар санагдаад байгаа байхгүй юу? Тэгэхээр та яг таны үед 40 жил байгаль хамгаалагч хийсэн гэж энэ машин техник одоо мотоцикл гээл тэр олон зүйл байдггүй байсан мөх мориор л явах уу? Мориор явна дандаа. Нэг бол би чи явган гэдэг өөрөөс төрөөсөө одоо тэр уулын арай мариа чи ерөөсөө зүгээр л хэрэм шиг явна шүү дээ. Одоо харин ингээ хөксрөөл явж чадахгүй болсон болохоос баян явган өдөржи явган явчихна. Нөгөө мөн вентаа өөрөөл тэгэл явчихна. Ер нь таныг байгаль хамгаалагч хийж яхад ер нь хэр их нөгөө хулгай анчид гэдэг юм уу байгаль сүйтгэгчд олон байна. Ерөөсөө тийм байхгүй. Яаж байх юм? Яг л цагийн хуваараар өдөрт эргээд сурцсан болохоор хүмүүс чинь хий зай гарахгүй байхгүй юу? Одоо чин дандаа эргүүл хийхгүй техник нь бэлэн байна. Одоо зарим байгууллагын хамгийн машинтай байна. Зарим нь мотоциклтэй байна. Хоёр унаатай. Тэгэхэд одоо ямар л бол ямараар эргэ тойрч болно л да. Гэж би бол одоо тэгж боддог байхгүй юу ч. Тэгэхээр одоо ер нь энэ байгаль орчин нилээн сүйдэд байна гэж хүмүүс ярьдаг штэ. Тэгэхээр энийг бууруулахын тулд яах ёстой гэж та боддгийм бэ? Ялангуяа энэ барилгын хогч гэдэг юм уу танаа энэ нутаг таарийг 50 жилийн өмнөөс эхлээд одоо амьдарч ихэл сайхан нутаг байсан бах та. Байлгүй яах вэ? Одоо хөлийн гол чинь сайхан урсч байлаа. Энэгээр чинь машин гардаггүй байлаа шүү дээ. 60 хэдэн онд. Тэгвэл 60 хэдэн онд л одоо цуваа ураал гараал. Тэгэл тэрнээс хойш тэгээ худаг ухаал. Тэгэл ерөнхийдөө усанч багассан. Сүүлийн үед бохирдл ихтэй болсон. Одоо ингээд манай энэ хойд талд ихтэл одоо байгаль хам
юуных компани гэдэг юм юу гэдэг тийм байдаг баг тэр нь барилга бариад ингээд одоо хөлийн голоо боогоод барилга барьчихсан. За тэгэхээр буянтай хоёр сайхан буурлынхаас бид өнөөдөр өглөө хөтөлбөрийнхөө шууд холболтоор үзэгч та бүхнийг уулзлаа. 16 хүүхэд өсгөж хүмүүжүүлсэн, мөн байгаль орчныхоо төлөө 40 жил зүтгэсэн мал маллах Монгол ухааныг өвлж аваа. Энэ сайхан хоёр буурлаас бас үзэгчд олон зүйлийг ухаарсан баха гэж бодож байна. Иргэд студид хөтлөгчтэйгээ холбогдъё.